За та бүхнийг сургууль дөнгөж ороод суралцчихсан тэр үеэ бодооч ээ гэж хүсэж байна. Санаач ээ гэж хүсэж байна. Хичээлийн зарим сэдвийг ойлгоход маш хүнд байсан. Маадгүй тэр сэдвийг ойлгохгүй байснаас болоод хичээлдээ дур сонирхолгүй болох. За цаашлаад бүр гэрд уйлаа майлаан болж исэн тохиол байдаг. Би бол сандгий. Тэгштгэл үдсэн өдрөө 10 бодлогын 8-ыг буруу бодоод муу авчихснаа сандаг. Тэрийг ойлгох гэж аавтайгаа бас нилээн юм болж исэн. Энэ зааланд ялангуяа 1-2 дугаар ангийн хүүхдтэй эцэг эхчүүд бол бүр илүү сайн ойлгох байх. Тэгэхээр маш олон сэдв байгаа. Математик хичээл, монгол хэлний хичээл, унших бичиг, тэр олон дүрмүүд, тэр томьёонууд, тэгштгэл, тэр хурд. За би энэ дээр ганцхан жишээн дээр дурдах чинь. За энэ хурдыг цээжлэх гэж зарим маш их цаг хугацааг алддаг. Яг хүүхд толгоны суралц хүлээ авах чадвар харилцан адилгүй байдгаас шалтгаалан зарим нь хурдтай энийг ойлгож сурч чаддаг. А гэхдээ дийлэнхт нь бас бэрхшээл бол учирдаг. Энэ бол зөвхөн нэг жишээ. Яг үүнтэй холбоотойгоор би нэг бодис судалгааг та бүхэнд харуулъя гэж бодсон юм. За манай байгууллага дээр өнгөрсөн өвлийн амралтаар нэг сарын энэ өвлийн амралтаар нийт 344 хүүхд энэ хурдны сургалтанд хамрагдсан л да. За та бүхэн харж байгаа бох. 2 дугаар анги дээр 175, 3 дугаар анги дээр 84, 4-р ангийн 59 хүүхд, 5-р ангийн 26 хүүхд хамрагдсан. Гэтэл хурдыг 2-р ангид үзэж сурах ёстой. 2-р ангид. Гэтэл 2, 3, 4, 5 бүхэл бүтэн 4 жил хурдээ сурч чадахгүй байгаа энэ хүүхдүүд цаашдаа хичээлдээ дур сонирхолтой байж чадахгүй гэдэг асуудал байна. Энэ бол яг энэ судалгааг хараад энэ бол бас маш эмгэлттэй, харамсалтай юм тоо баримт байгаа юм л да. Бид нар бол өөрсдийн багшлах боловсон үчин тэр анги танхимын багтаамжаас шалтгаалan ийм цөөн хүүхдүүд л авч ирсэн. Энийн цаана маш олон хүүхдүүд бас орохыг хүсч байсан. Тэгэхээр одоо би та бүхэнд бас нэг бичлэг үзүүлээ. За энэ бичлэг маань одоо эхлэх баха. За одоо үрч хүүдээ. За энэ за эвэл миний охин 4 нас одоо 5 сартаа 3 настадаа одоо хурдээ сурсан байна. Хэдэн мянган доктор асар уртаа тооцоолж чаддаг болсон байна. Том уншиг номыг уншиж байсан байна л да. 3172. За энэ бичлэг дээр болохоор одоо 4 оронтой 2 тооны үрч үрийг одоо хариугаар бичиж байгаа нэг юм бичлэг байна. Энэ бас ямар учиртай бичлэг вэ гэхээр бас бид нар бит 2 10 сард Америкт нэг телевизийн томоохон шоунд орох юм. Тэгэхээр энэний бэлтгэл болгож бас явж байгаа. Энэ телевизийн том шоу дээрээс нь бас нэг уралдаан байгаа. За энэ тэр 10 сард болох тэр арга хэмжээний тэр даалгавар дээр 8 оронтой тоог 8 оронтой тоогоор үржиж хариуг нь бичих юм даалгаварт. За тэгээд энэ дээр бас сонирхолтой бичлэг явж байгаа учраас бас цөөн хэдэн зүйл ярив. Тэгэхээр энэ дээр бас дөрвөн сонирхолтой даалгавруудыг бол бэлдэж байгаа. Одоо нэгэн жишээ нь хүзэртэй холбоотой. Одоо таны хольж өгсөн 52 ширх хүзрээс 10-ыг нь харуулгүй авахд үлдсэн 42 хүзрийг ердөө 60 секундын хугацаанд тур шараад гарт ямар 10 хүзэр байгааг алдаагүй хэлэх. Одоо энэ дасгал сургалтаа бас хийгээд явж байгаа. За тэгэхээр энэ дээр нэг юм зүйл байна. Хүний оюуны үлэг үндсэндээ дөрвөн төвшөнд хуваадаг. Дөрвөн ангилдаг. За нэгдүгээр төвшин дээр бол гүйцэтгэх, санах. Хоёрдугаар төвшин дээр тухайн зүйлийг ухаж ойлгох. Гурав дээр нь дүн шинжилгээх. Дөрөв дэх төвшин бол тархийг хамгийн их ажиллуулж идэг үе нь бол ерөөсөө мэдлэгийн хэрэглээ, практик хэрэглээ байгаа. А тэгвэл өнөөдөр бид нар манай системд ч тийм. Нэгдүгээр төвшин дээр гацчихад байгаа юм аа. Энэ зөвхөн Монголын боловсролын систем энэ нэгдүгээр төвшин дээр гацчихад байна гэхэр үгүй. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд миний хувьд Аз Европын 9 орноор бүх насны боловсролыг судалж явуулсан. За өндөр хөгжсөн орны хөгжөлтөр Скандинавын тэр орнуудын хөгжөлтөр ПИСА шалгалтанд өндөр оноо авч байгаа тэр орнуудын хөгжөлтөр нэгдүгээр төвшин дээр асар их хэм цаг хугацааг зарцуулж байгаа. Өөрөөр хэлбэл тэр тэгштгэлийг ойлгуулах, энэ хурдийн цээжлүүлэх, тэр 30 мөр шүлгийн тогтоолох гэдэг юм. Энэ болгон дээр маш их цаг хугацааг зарцуулдаг. А биднээс ганц ялгаатай зүйл нь юу гэсэн хэр энэ дээр хугацаа зарцуулж байгаа ч гэсэн цаана энэ мэдлэгийн практик хэрэглээ болгох тал дээр нь бас анхаардаг. Маш энгийн жишээ. Финляндийн бид нар Сауналанти гэдэг энэ дунд сургууль дээр очилж исэн. А энэ дээр болохоор ердөө 800 орчим хүүхдийн ийм сургууль
За тэр сургуулийн төсөв төртөх нь 70 сая евро. Одоо бараг 200 орчим тэрбум төгрөг тийм. Монголд бол 5 тэрбум төгрөгөөр нэг сургууль барих хэрэгтэй. Энд хүүхд төгжлийн бүх тэр анги кабинет танхиуд бэлэн байна. Бид нар тэр дунд ангийнхны бас нэг хичээлийн бус цагаараа орж байгаа нэг танхим руу шагаагаал орсон. Тэгэхээр тэнд хүүхдүүд хоолоо эцгэж байгаа. Биеиндээ тусалж байгаа, төмсөө арилгаж байгаа. Дараагийн кабинет руу ороход тэнд бие хөдөлмөрийнхөө хичээлд орж байгаа. Эрэгтэй эмэгтэйгүү юм ойж чинь, хувцс ойж чинь, дизайн гаргаж чинь. Дараагийн кабинетд ороход хөрөө арган дээр ажиллаж байгаа. А гэхдээ энэ дэр бас технологийн дэвшлиг бас ашиглаж чадж байгаа юм л да. Мод хөрөөдж байгаа хэдий ч хуруу өрхөд хөрөө зогсож байгаа. Өөрөөр хэлбэл амьдрах ухааны хичээлийг нь бас энэ дэр практик хэрэглэн дэр анхаарад явсан учраас энэ дэр биднээс ялгаа. Өнөөдөр бол бид нарт нэг багшид оногдох хүүхдийн тоо асар их байдаг. Тэр 35-40 минут нь бид нар багш нар маань хизээч мэдээлэл хүргэж чадах. Энийг бүр мэдгий хэрэглэ болгоно гэдэг ойлголт бол асар бага болчиход байгаа юм л да. За тэгвэл бид нар яг юу хийгээд байгаа юм бэ гэж. Бид нар яг юу гэж. Би саяны энэ дөрвөн төвшин дараагийн бичлэг дээр илүү тодорхой тайлбарлаад явах юм. Манай байгууллагын хувьд бид нар хүүхд ойлгоход энэ хүн сэдвүүдийг бүгдийг нь хэлбэрчилж чадчихж байгаа юм аа. Хүүхд ойлгоход хүн сэдвүүдийг. Аль шичээлийн аль сэдвийг бид нар маш хэлбэр байдлаар ойлгуулж чадна гэсэн. Энэ дөр бол ам бардам байгаа. Жишээ. Энэ хурдан дээр ирсэн. Хурдыг бид нар хоёр анзаар тайлбарлаж байна да. Нэг нь бол нийт нээлттэй болгосон ийм нээлттэй байгаа ийм хувилбар. Хоёр дахь нь бол хүүхдийг одоо яг урам зоригтойгоор энэ хурдуудыг маш богино хугацаанд бид нар ойлгуулах энэ арга техникийг боловсруулад амжилтаа туршаад явж байгаа. Жишээ нь би нийт нээлттэй болсон энэ аргыг та бүхэн танилцуулъя. Магадгүй одоо бага насны хүүхд нь хурдээ сурч чадаагүй бол та бүхэн очиод туршаад үз. Хүүхд чинь 5-10 минутанд сурчна. За хүүхдийг 100 хүртэл тоолдог гэж бодъё. 5-аас 1-ээс 5 хүртэл мэддэг гэж тооцчих. 6-аас 10 хүртэл бол хар дарсан зүуд өгдөг. Үндэ маш хэцүү үүд. Тэгвэл та бүхэн очиод 5-10 минутанд тайлбарж өгч болно. За харъя. 1-ээс 100 хүртэл тоолж чадна, 1-ээс 5 хүртэл мэднэ гэсэн. Дуурайгаа тэхнэ шүү дээ. За эрхэн үрэг 6 гэж тоолч. 6-аас 10 хүртэл заах гэж байгаа учраас. 6, 7, 8, 9, 10. Нөгөө гарын эрхэн үрэг 6, 7, 8, 9, 10. За харъя. 8-ыг 8-аар үрч. 6-аас эхэлж байгаа шүү дээ, тийм ээ. 6, 7, 8. Үрчих нь 8. 6, 7, 8. За, хоёр гарын хэдэн буруу дарагдсан байна? 6. Тэгвэл хүүхд зууртал тоолч чадж байгаа чинь 10 туудыг нэрлэж чадна. 6 хуруу хараад 60. За, тэгвэл баруун гарт хэдэн буруу дарагдав? 2 буруу. Зүүн гарт 2 буруу. За, тэгвэл 1-ээс 5 хүртэл мэдж байгаа хүүхдүүд хоёр гарынхаа дарагдаг буруунуудыг хооронд нь үржүүлчихнэ. 2-ыг 2-оор үрч 4, 60 дээр 4-ийг 64, 8, 8, 64. 9-ыг 8-аар үрч. 6, 7, 8, 9, үрчих нь 8, 6, 7, 8, 7 руу 70, 1-ийг үрчих нь 2, 2, 70 дээр 2-ийг 72. 6, 7, 6, 6, 7, 3 руу 30, 3, 4, 12, 30 дээр 12-ийг 42. Ингээл болоо. Юу 9 газар 8 модзод хүүхдийг одоо бид нар ийг залхах шаардлага байхгүй. Өөрөөр хэлбэл бидний хийж байгаа зүйлс хүүхдийг илүү бүтээлчээр суралцах тэр боломжийг л олгож байгаа. Хүний тарих хэрхэн ажилтгүй энэ тохирох арга барилыг бид нар зааж байгаагаараа. А харин бид нар одоо яг патентийн эзэмшиж байгаа ноу-хау цаашдаа олон улс танилцуулж байгаа энэ хурдны жишээ нь энэ хөтөлбөр гэхэд маш сонирхолтой. Энийг би тун удахгүй дараагийн слайдараа тайлбарлаад явах. Тэгэхээр хүүхэд ер нь хинч байсан. Аз жаргалтай үедээ суралцсан зүйлээ хизээч мартдаггүй байхгүй. Өөрөөр хэлбэл тогломын аргыг ашиглаа л гэж байна. Бүх зүйл ийм хөгжилтөө сонирхолтой дур сонирхлын төрүүлсэн байдлаар заагдах ёстой. Бид нар 21-р зууны хүүхдүүдэд 20-р зууны арга барилаар хизээч хичээлийг зааж чадахгүй гэсэн. За тэгвэл хүний оюуны үлийн дөрوн төвшинг бид нар хамгийн гол нь үүн дээрээ тулгуурлаж хамтд нь хийлгэхийг хүсэж байгаа маа гэсэн. Дараагийн бичлэгийг үзчихэд энэ дээрээ би тайлбар хийе. За дараагийн нэг бичлэг. За ивэл өглөө би цэцэрлэгт нь хүргэж өгдөг. Амьдралын 9 шидийн сэдвэр ярилцсан ер нь бол. За тэгэд энэ дундаас цөө хэдэн сэдвийн тасдаж аваад та бүхэнд одоо энийг харуулж байгаа. За аав нь 24 хуушур ирсэн за. Тэгсэн герт 8 зоч ирсэн, 8 хүн ирсэн. Нэг хүн хэдэн хуушур өгөх вэ? 3. А ивэл 9981 зүв. Тэгвэл 6740 зүв. Буруу юу? Хэд юм тэгвэл? 40 юм. Ивэл хурд яагаад амрах юм? Жишээ нь 3412 гэдэг те. Яг амрах юм. 3-ыг одоо 4 удаа нэмэх нь удаан те. Харин тийм. Тийм учраас амрах юм байна. Өвчнэг тэгвэл нэг тоо одчих юм лээ.
За аавч өрн чамаг дэлгүүр явуулда. Чи нэг ногоо аав шүү заа юу. Чамд хэдэн төгрөг хэрэг болох нь чи бодно шүү заа. За тий. За байцаа 120 төгрөг. За лоун 170 төгрөг. За төмс 500 төгрөг. Чамд ер нь энэ гурван ногоог авахд хэдэн төгрөг хэрэгтэй? Аха, 700. Аха, төгрөг үү? За сайн 790 төгрөг. За за, амжилт хүсье. Өдрөө сайхан өнгөрүүлээрэй ирмэн ивэлээ. За. За баяртай. За тэгвэл яагаад бид нар оюуны экспортыг хийх болов оо гэдэг энэ хэсэг рүү орж ирчих. За тэгэхээр сая та бүхэн энэ бичлэг харсан байгаа. Энэ дөрүн төвшөнд нь би аль болох энэ хүүхдүүдэд хөгжүүлэхийг хичээдэг. Өдөртөө нэг 10 минут, оройдоо нэг 10 минут хүүхдүүдэд зарцуулдаг, зориулдаг. За тэгэхээр энэ дөрүн төвшин дээр одоо тайлбар хийгээд байв. Нэгдүгээр төвшин за магадгүй одоо ерөөсөө тэр томьёо бол тэр томьёог ойлгох нь. Ялангуяа одоо хурд байх юм бол тэр хурдээ цээжлэх нь. Шүлэг байх юм тэр шүлгээ тогтоочих нь. Энэ үе юм л да. За хоёрдугаар төвшин бол ерөөсөө тэр ухаж ойлгох үе бол ерөөс яагаад энэ 3 4 12 юм бэ гэдгийг л маш сайн мэдчих хэвээр байна хүүхд маань. Энэ дээр тарих илүү ажилдаг гэсэн үг. За 3 дугаар төвшин дүн шинжилгээ хийж байгаа. Алдаатай байна уу үгүй байна уу? Сая би энэ дээр бас нэг жишээ өгж штэ тий. 9981 6740 зүү гэхэд биш ээ 42. Энэ алдааг болж байгаа. Магадгүй батд 5 айлын байна. Болд түүнээс 7 айлын авчлаа. Хэд үлдэх үхэр одоо өөрөө хэлдэг. Юу батд 5 айлын байхад яаж 7-ыг нь авдгийг. Энэ алдааг болж ийн гэдэг бол энэ аюусаа одоо тарих бас ажиллаж байгааг нэг хэлбэр болж байгаа. За дөрөв дэх төвшин бол ерөөсө хэрэглээл байгаа юм л да. Хэрэглээ гэдэг бол одоо сая нэг харлаа штэ тий. Чи дэлгүүр ороод 4 настай хүүхдээ одоо дэлгүүр бол чи хүнсээ ахуулуулахгүй л дээ. Гэхдээ хэлсэн. Чи дэлгүүр ороод нэг 3 ногоо аваад төр үн тед байна. Хитэн төгрөг чи аавж исэн ах хөхд трийг хэлж. Энийг хийдэг. Одоо жишээ нь тэр 350 төгрөг гэж байна. Чамд одоо хитэн 50 төгрөг хэрэгтэй вэ гэл. Тэгэл надаас тоолоод 7 ширхэг 50 төгрөг авал 5735 350. Энийг ойлгот. Энэ бол яг практик хэрэглээ. Тэгэхээр бид нар энэ дээр бас анхаарах хэрэгтэй болж тарж. Тэгвэл оюуны экспортыг яагаад бид нар хийх болов гэж. За тэгвэл оюуны экспортыг хийх болсон үндсэн хоёр том шалтгаан байна. Нэгт манай байгууллага хамт олон оюуны спортын шин тутам төгжж байгаа. Ялангуяа хүний ажил амьдрал хичээл номд шууд нөлөөлдөг 5 спортыг сонгож авч энэ дээр хүүхд залуусыг бэлдэж сурах арга барилыг олгож цааш нь гүнзгийрсэн тамирчтай олон улстай ингээд бэлдээд явсан. За өнөөдөр бид нар Англи, Америк, Герман, Швед, одоо Энэтхий, Хятад, Япон, Солонгос, Сингапур, Хонконг гэд маш олон орнд нийтдээ 52 олон улсын тэмцээнд оролцсон. Олон улсаас нийтдээ 76 сум 871 медаль хүртсэн байна. Дэлхийн 54 дээд амжилтын 30 зөвхөн манай тамирчид дангаараа эзэмшиж байгаа. За. Баярлалаа. Гурван тамирчид маань бас Гиннесийн рекордыг бас бичигдээ номондоо бичүүлсэн байгаа. За энэ дээр бас зарим нэг юм бидний олон улсын тэмцээн уралдаанд оролцсон зургаас байна. За мөн одоо энэ олон улсын рекордуудаас харъя. Энэ зөвхөн насан туршийн дэлхийн рекордууд. Энэ дөр бол одоо 9-ийн монголчууд нийт 18 дээд амжилттай 9-ийн эзэмшиж байна монголчууд маань. За өсвөр нас дэлхийн 18 дээд амжилттай 14-ийг манай тамирчид эзэмшиж байна. За бага нас дэлхийн 18 дээд амжилттай 7-ыг нь эзэмшиж байгаа. За энэ бол олон улсад бид нар хөтөлбөрөөр гарах хамгийн том үндсэн шалтгаан. Хоёрт бид нар академик боловсролоо 2 дугаар төвшин рүү шилжээд орсон. Академик боловсролыг энэ хэлбэр арга руу шилжүүлсэн учраас олон улсын анхаарлыг татаад ирсэн. Тэр утгаараа өнгөрсөн 7 оногт бид өөхөө оюуны экспортоо хийж өгсөн. Анхны 100 сая долларо валюта татаж авч чадсан. Өөрөөр хэлбэл Руми улстай, Кыргыз улстай, Руми улс одоо 20 сая хүн амтай тий. За Кыргыз улс 6 сая гаруй хүн амтай. Энэ улсуудаа мастер франчайзийн гэрээг албаасаар ингээд байгуулад явсан. Тэгэхээр цаашдаа манай хөтөлбөр одоо олон улсад хэрэгжиж эхлэх нь байна гэсэн. За тэгвэл бас Энэтхэг боловсролын франчайз одоо яг бидний ажиллаж байгаа энэ төсөл болохоор Энэтхгийн 10 гаруй улсад 300 гаруй салбартаа 2 сая суралцагчтай энэ том сургалтын төв манайхаас албан ёсоор хөтөлбөрийг нэвтрүүлэхээр болсон. Одоо гэрээ 6 сард байгуулагдана. Тэгэхээр одоо энэ бас цаашдаа бас валют урсгалыг наашаа татах маш том боломж байна. За гуравт нь бид бүхэн онлайн сургалтыг хийсэн. Энийг хаана хийсэн гэхээр Өвөр Монголд хийсэн байна. Сүүлийн 3 жилд Хятадд болсон томоохон энэ тэмцээн уралдаанууд гаргасан бидний амжилт Өвөр Монголчуудыг маань бас нилээн огшоосон. Тэр утгаараа бид нартай маш их холбоо харилцаатай байдаг. Энэ заалан ч бас сууж байгаа энэ хүмүүс маань. Тэгэхээр
Өнгөрсөн нэг өдөр бид нар аль болох ихний хичээлээ өгсөн байгаа. Энэ хичээл үзүүлээд ердөө 5 хоногийн дотор тэр байгууллага манай байгууллагын жилийн цэвэр ашгийг 5 өдөрт олж чадсан байгаа энэ бол. Одоо ингээд дараагийнхаа гэрээг байгуулахар ирсэн байгаа энд энэ зааланд бас сууж байгаа өвөр мөвчлөө. Тэгэхээр одоо бас бид нар дараагийн онлайн хичээл рүүгээ ингээд ороод явна гэсэн. За дараагийн дөрөвдөг том төсөл маань эхэлсэн явж байна. За энэ бол 6-аас 10 хил дээр гарах. Энэ 10 сард одоо нэг охинтойгоо би нэг Америкт нэг том арга хэмжээнд орно гэдэгсэн. Энэ үеэр бас танилцуулагдах ийм аппликейшн. За энэ аппликейшний хувьд одоо зөвхөн ганцхан жишээн дээр ярь. Сая хурдны жишээ ярьсан шүү дээ. Энэ зөвхөн Монгол хүүхдүүдийн асуудал биш байхгүй. Энэ Америк хүүхдүүдийн асуудал, Герман хүүхдүүдийн асуудал, Хятад хүүхдүүдийн асуудал, Солонгос, Япон хүүхдүүдийн асуудал. Өөрөөр хэлбэл бид нар бас энэ дэлхийн асуудлыг шийдэх боломж байна энэ боловсролын асуудлыг. Тэгэхээр бид бүхэн бас энэ дээр ажиллаад явж байгаа. Амжилттай хэрэгжих баха гэж найдаж байгаа. Тэгэхээр бид нар бас монголчууд бас гадныхны хөвгчтэй. Монгол хүн байна да тий. За, одоо дараагийн улсуудын маань бид нартай гэрээ байгуулах улсууд маань эхнээс ингэж ягссан байгаа. Америк, Канада, Казахстан, Япон, Солонгос, Орос, Бэлэг, Хонконг, Сингапур гэдэг маш олон орнууд одоо ингэж ягссан. Одоо бид нар зогсохгүй. Одоо энэ 9 сар гэхэд одоо 21 аймагт нэгтгэхээс гадна одоо ингэж олоост энэ хөтөлбөрүүдэд өгөөд явж байгаа юм аа. Тэгэхээр залуусаа биднэрт боломж байна. Дэлхий биднэрт ойрхон байна. Тэгэхээр хамтарцгаая, хариуцлагатай байцгаая, зүтгэцгээе. Баярлалаа.